Бид өнөөдөр Монгол улсын сүүлийн 30 жилийн хугацаанд ардчлал олон намын тогтолцоо тогтсноос хойш гарсан хамгийн одоо хууль дүрмийн гажид уулсан ийм цэцэн шийдвэрийг хэлэлцэж байгаа. За ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой энэ асуудал өнөөдөр Монгол улсын төрийн эрх барих дээд байгууллага улсын хурал шүүх эрх мэтлийн бүх байгууллагуудыг татаж оролцуулсан. Одоо энэ цэцэн шийдвэрийг хэлэлцэж байгаа, энэ ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцэж байгаа энэ үед улсын хурлын гишүүд цэц шиг одоо зөв шийдвэр гаргадаг ийм байгууллага байхгүй гэж ингэж ярьж байна. Ирэх 7 хоногт шүүхийн тухай хуулийг Монгол улсын үндсэн хуулийн цэцээр хэлэлцэж шүүхийн тухай хууль хүчингү болсон байгаа. Энэ үед л цэцээ маш адгийн муухай хүн гэж битгий яриарэ. Энийг би асуух болно шүү. Дээр нь ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өнөөдөр цэцээс гадна шүүх эрх мэдлийг тачиж оролцуулсан. Өнөөдөр улс төрийн намуудын бүртгэл, улс төрийн намуудын хэвийн үйл ажиллагаа явах асуудлыг бол алдагдуулсан. Өнөөдөр 200 мянган гишүүнтэй ардчилсан нам өнөөдөр 2 тамгатай 2 даргатай байгаа. Кинийг сонгохыг өнөөдөр Нэм Баатар, Бямбац цогт хоёр мэдж байна. Өнөөдөр энэ хоёр нам өнөөдөр Монголын тулгуур багна гэж бодож явдаг. Гэтэл өнөөдөр нэг нь өнөөдөр 2 тамгатай 2 даргатай болгоод улс төрийн сонгууд олох боломжийг алдагдууллаа. Ганцхан хоногийн дараа өнөөдөр сонгуулийн бүртгэл эхэлнэ. Ийм одоо бүдүүлэг үйл ажиллагааг өнөөдөр эрх баригчид зохион байгуулж байгаа нь туйлын харамсалтай байна. Өнөөдөр цэцгийг төрсөн их бага суудлын хуралдаан, дунд суудлын хуралдаан, цэцгийн томилгоо гээд сүүлийн сар гаруй хугацаанд юу болсныг Монголын ард түмэн харж байгаа. Өнөөдөр Монгол улсын төрийн эрх барих дээд байгуул улсын хурал хууль дээдлэх зарчмыг, төрийн одоо эрх мэдлийн хуваарлтын зарчмыг, үндсэн хуулийн зөвшөлтийн зарчмыг алдагдуулсан энэ шийдвэрийг хүлээж авахгүй байх гэдэгт итгэл дүүрэн байна. Энийг би хэн нэгнийг буруутгах биш. Өнөөдөр сонгогдох хэрхэ хасуулсан ерөнхийлөг шиг өмгөөлж хамгаалж байгаа биш. Өнөөдөр ард түмнээс сонгогдсон элчийн хөвд Монгол улсын төрийн эрх барих байгууллагын удирдлага болон энэ сонгогдсон үндсэн хуулинд дээдлэх зарчмыг өргөж тангараа өргөсөн улсын хурлын гишүүдээс уриалж байна.